Туямаа байна. Өнөөдрийнхөө бичлэгээр би яагаад ингэж дээшээ ингээд тэгсэн бэ гэвэл би өнөөдөр яг богино хугацааны бичлэг болохоор ингээд дээш харуулсан байгаа шүү. Та нар тэгвэл дээш харуулж үзүүлээ. За би үлээ viral TikTok-оор viral болоод ирсэн нэг зэрмэг олсон байгаа. Энэ аймар гоё лээ. Би ингээд юу хэлж чадахгүй байгаа аймар гоё байгаа болохоор аймар царайлаг байгаа. Тэгээ бүгдээр одоо задалцгаая. Тэгээд оноо өгцөөе. Амар зэ. Чи ингэж болдгоос юм. Чи ингэж нэг юм баяр. Гоё залуу шүү дээ. Эндээс тэгэхээр open гэж байгаа шүү дээ болоо энэ. Open. Эндээс гэхэд open гэж байгаа шүү дээ. Гэ. Яа муус. Ингээ татаач мэдэглээ ингээд хажуугаар ингээд. Яа? Татаач ингээд наглаас нь Лунгаас нь татна. Зодлоо гэл. Би ямар гэж новшин юм хийд юм бэ? Тэгээд үү. Үгүй. Йоо, та задлаад чи юу? Ингэ шүү дээ. Би бүр аймар сэтгэлгүй задалж байна. Тэгээд би аймар дүнгүй. Муфа. Яа задлах юм бэ? Дөө. Үгүй. Йоо, та задлаад чи юу? Ингэ шүү дээ. Би бүр аймар сэтгэлгүй задалж байна. Тэгээд би аймар дүнгүй. Муфа. Яа задлах юм бэ? Ингээд задлах. Йоо. Яа та. За тэр ингээ юу хаглааг нь авъя. Бас бөө юм болохгүй. Ямар нов ийм хэцүү юм бэ? Би ингээ унгаач ингэж яагаад ингэж зөөрхөн тэгээд байгаа. Тэгсэн бэ. Юу байгаад Тийм үнэр мүнэр байхгүй юм тий. Энэ жоохон ингээд муухай байна. За бүгд одоо амсгая. Ингээд хоорон байруултай. Яа яа яа. За энэ бүгд амсъя. Нэг нэлээд амттай байна. Stop, stop. Stop, stop, stop. Аа? Ма. Мо мо eat. Чи манга түлхнэ, тэрнээс нь дараа. Ма eat. Би нэг явчих байсан гэж. Ма eat. Одоо буцаа яваад авах чи. Яг чи. Ээж нь эндээс гэдэс гэсэн гинэ. Чи яа илүү их тийм дугаар наахгүй цааш та бичлэг хийгээд. Ма Хөө би бичлэг хийж байна одоо. Хасчаас чи өөр олон байхнаас юм асуудал зү. Бобо. Бичлэг хийж чадах. Зүгээр бичлэг хийх. Ингэсэн ингэсэн. Нэг нэлээд амт байна. Чи яах вэ? Пара пиа. Гадна яг шагайн шоколадаар бүрдсэн байна. Одоо хамгийн хэцүү юм. За бүгд оноо өгцөе. Амсаад. Оноо өгсөн. Миний хэлийг асаар. За энэ нэлээд болохоор нэг 10-аас 8.5-ыг өгье. За тэгээд бичлэг маань дууслаа. Баяртай. Дараагийн бичлэгээрээ түр баяртай. Яг. Мама..